Би нэг том компанид нэг үйлчлэг үзүүлээд тэнд менежер нь миний танд хүн байсан. Та сайн төр нэмээ бичих яах гэсэн. Тэгээд уучлаарай би чадахгүй. Хэрвээ дэгдэг байсан бол би өдөрт стүдэрийг аваад унах байсан ингээд. Дээрээ ураад дэлгэц яг нөгөө нэг засан телевизийн орд суугаад бид хоёр ингээд маш гоё зүйлсүүдийн талаар ярих гэж байна. Миний нэр Хөдөр Чулуун гэдэг. Би 38 настай. Электроник инженер мэрэгчлээг юм байна. Би Төвшөө Электроникс компани техникийн албанд ажилладаг. Баталгаа засвар, сервис үйлчилгээг хариуцсан ажилладаг. Ажлын шугамар танилцсан биднэр. Энэ технологийн салбар чи өөрөө айгүй цаг хугацаата оролдож байдаг. Өдөр болгон шинжилгэж байдаг. Апдейт хийж байдаг. Тэгээд өчнөө энэ хүмүүсийн хариуцлагыг итгэлийг ингээд хариуцж ажиллана гэдэг чинь би нөө амар их хариуцлагатай байдаг гэсэн үг л дээ. Ер нь нийт төслийн эмч шиг л байдаг гэж өөрийгөө ингээд зөргөжүүлдэй шүү дээ. Шантрах үйлдэлтэй л байна л дээ. Нэг юм хийгээд өчнөө бүтлгүүт нь өчнөө туршина, өчнөө судална, өчнөө пилдэж шүү дээ. Одоо амжилтгүй болно. Санхүүгээр шатна, өчнөө цаг хугацаагаараа гэртээ ирүүлдэй зарцуулахаас хугацаа өрийг хөгжүүлэх байсан хугацаа. Тэ одоо салхины гарах байсан хугацаагаас ч юм уу ингээл мэрэгчлээ зарцуул. Курсээс ганцаараа бас мэрэгчлэр төгсөж байсан. Цахилгаан холбооны инженер гэсэн. Тэгээд би Номи Электронс компанид дадлага гараад тэгээд засварын төвд. Тэгээд төсөг байхад ажилд ороод. Тэрнээс хойш нэг мэтсэн 5 жил яг өнөглөх биелж байгаа амралтаа яваагүй 5 жил хэссэн байт. Тэр дуртай ажилтнуудаа эсвэл үүсэ тэгэхэд бас нэг байранд орцсон. Заавал нэг тасалдуулах гэж лизинг гэж юм чаар гарч байгаа юм байна. Тий, тэгэл нөгөө төлбөрийн төлөхөөс өөр байхгүй. Тэгээд дүүнер маань оюутан. Тий. Тэгээд би ч нөгөө элеганц л л да. Тэгэл бас хариуцлага байна шүү дээ. Тий. Нөгөө нэг нэмгэн зургийн анх Монгол зөвсөж байгаа юм. Анх нөгөө ЛСД-ийн тэр ч нэг баян айлын хэрэгцээ байсан юм. Тэр бас жоох нэр хүндтэй гэдэг юм уу? Хүмүүс жоох нэрэлттэй сурчсан байсан гэдэг юм уу? Тэгээд тэр компанид ажиллаж байхад бол ингээл бүх нь л гар барайлнаас нөхдөл. Аа хүрэл өндөртэй. Тэгээд би ажилласаа гараад хөөрэе ганцаараа яваал гэхэд хэцүү штт. Хүмүүс бүгд танихгүй болж эхэлнэ. Бүх юм өөрөө авч явж эхэл сурна. Тэгж явж байгаа л нэг компани багсан да. Тэр үед бол газар тэнгэр шиг амьдралөө орж байгаа гэсэн үг байхгүй. Шал өөр нөхцөлөө орж байна. Би чинь том компанид ажиллаж байна. Тэндээс цалин хангамжтай, ажлын байр бэлэн, хийх ажил бэлэн ба шүү дээ. Хэрэглэгч бэлэн, хэрэглэгч бэлэн, компани нэм электрос компани инженер гэвэл хүмүүс ямар ханддаг байлаа тий. Класаа гарцсан гэхээ бичгөө юм батвал сууд гэсэн би. Тэгэхэд тэнгэр хэцүү шүү дээ. Бас тэгэл үнцэн тэгэл. Бас нэг юм хэлээд манай аа өөрөө намайг жоохон мот манай аав засварын төв ажилладаг гэсэн. Тэгээ яа чинь амар ойр санагдчихээн. Тэгээд энэний ардтай маш хөдөлмөр байдгийг бол ерөнхийдөө би бол гатралж байгаа. Бид нар чи өдөр чи өнөхөө би өдөр 5:30-д босоод ингээл ачаасараагаас ирж байгаа. Тэгэхээр би бүхэл цагаа зарцуулаад би хүч хөрөхгүй байгаа хгүй. Өнөөдрийн хэрэглэгчдийнхээ одоо юг өглөө 5 цаг тусаад шинэ 11 цаг болтол ажилладаг хүмүүс Монгол барилцаг хүмүүс байдаг байхаа л гэж байна. Одооны залуучууд бол маш их боломж байгаа гэсэн. Манайх нэг албан сурвал сурдаг байхад нэг интернет ордог лабораторид бид ингээд очролж байгаа. Интернет ордог цагтаа ингээд яадаг байсан шүү дээ. Хүн болгон компьютер байхгүй. Пластик гараагүй. Флоппи диск энэ төр мэдээлэл хаолдаг. Тэгэл их хичээлийн эхний өдөр шоконд орчихсон шүү дээ. AB гэж өсгөж ижлээ суучсан чинь л багш асуух. Төгөл дөрөөргээ танилцуулах хэрэгтэй гэж байна. Хотын нөгөө англи хэл сурчсан хүүхдүүч. My name is Төгөл дөр гэл I study гэл. За ах би хаана ирчихвээ? Буцаа явдаг ч юм уу гэл. Би хизээш мэрэгжлээ солиж байгаагүй. Гэхдээ надад ингээд жоохон шандрах үе зөндөл байсан л дээ. Угсаал хэцүү үе зөндөл тохиолдсон. А тухайн үед чинь би суралцж байлаа. Мэрэгчлээ сайн ч гэсэн бусад юмнуудыг сайн мэдхгүй байлаа. Хэцүү юм зөндөө шүү дээ. Яг ингээд сервисийн ажил гэдэг чинь айгүй хэцүү. Гэхдээ мундаг залуучууд байна. Хүнтэй гоё харьцаж, ажлыг сайн хийж, цаг үетэйгээ нийлүүлээд бизнесээ авч явж байна. Тэгээд залуу гэд бахархаар юм зөндөө байна. Аа тэгээд зарим залуучууд маань л хичээгээд яваад манай монголчууд чинь
айгүй ингээ сейф хийх бид нар хинээс ч гоохгүй ард юм байхгүй. Бид нарт тэр би газар доорох баялаг мал энэ уул усны тухай яриагүй. Зөв Монгол хүний өвөгдөл өөрийнх нь чадамж гэж юм байна шүү. Энэ айгүй юм одоо дэлхийн зах зээл дээр өршөлтөх боломжтой гэж үздэг шүү би. Та бодолт одоо энэ 4G, 5G эсвэл чи орж ирж байна. Та одоо хамгийн сүүлийн камера ашиглаж байна. Эмтэр чинь монголч уу цус чиглэж байна. Айлгой байдлаа чангаж чадчихна уу? Япон хүн зохион бүтээсэн ч гэсэн. Тий. 5 жил өмнө нь дуудлагаараа альд очиод юу ятгий. Зурагтын гертэн засж байгаа гардаг байхгүй. Тэгсэн чинь Европт олон жил амьдэрсэн ихчдэгч байгаа. Дүү чамагийн маа тэнд очивол ингэх юм бол хүмүүс шокнт орчихно. Ингээд сарайч юм бол чи нэг орон дээр тавьж гал залцуулж гарах. Таны ингэ яриаг сонсчихсан чинь одоо залуучууд ингэ та болно гэд яг өөрийнхөө дуртай одоо мэрэгжил насаараа яг ажилнаа. Энэ л би ингээд хамаг амьдрлаа өөрийгөө зориулна гэсэн ингээд ажил олцсон юм шиг надад бол шууд тэгээ сонсгож байгаа байхгүй юу? А тийм үү одоо залуучууд ингээд шинэ үеийн залуучууд яагаад тийм вэ? Нэг юм оролдож байгаа бол цаа энэ миний сонирхол биш байна гэж хаяал ингээд амар их юм сэглээл яг би өөрийгөө хайж байгаа гэсэн нэртэй ч юм уу. Ингээд яг нэг юм даа тууштай байж чадахгүй эсвэл нэг жоохон зовлон бэрхшээлтэй зүйл тохиолд онгот нь цаа энэ миний сонирхол зүйл биш байна гэж хайчдаг ч юм уу. Иймэрхүү юмнууд амар анзаарэгдэж байгаа байхгүй юу? Тэр залуучаа өөрөө тийм бодлого гэсэн цаана хүмүүс нөлөөлдөг байхгүй. Нэг найз нь оюутлахад ажиллаад тэдний сайд өрний цэлээ авчийн, тамтлахад ажиллаад яасан юм дээр гэр бүлээсээ бол 14 хоног, 21 хоног хэдэн жил гэж амьдрах юм. Яг өөрийнх нь мөн хүн хүний кейс ч өөр шүү. Хүн хүний хийж чадах юм өөр. Хүний орчин өөр. Хүн хүний чадамж өөр. Хүч чадал нь өөр шүү. Тэгэхэд ингээд яачдаг байхгүй. Нэгнийх нь нөлөөнд аягүй их автдаг. Атны залуучууд нэг өлсөж үзээгүй юм шиг байна. Аа. Бас нэг жоон гачгатаж үзээгүй юм шиг байна. Надыг оюутан байхад магтаж байгаа ерөөсөө угасаал цалин хөлс баг Монголын эдийн засгийн тийм юм яг шиг илүүдэлэг байгаагүй шүү дээ. Би ховтоос жишээлбэл 3 өдөр хоос яваад ирж ирсэн. Тэгээд би ярамтны эмэг энд хамтны манай эмэг энд өндөрдөг байсан юм л дээ. Тэгэл эмээ наваа загин Мага ирс шиг ганц бустайга яваад байх. Би надад нэг сольж авах хүмүүс байх болохоор л. Тэгэл яг үүтэй бас нэг цаана өмөлцөөл гэж байна л та. Олон дотор ингэж байгаа гэл. Тэгэл тийчэл та дуураа гаргаж яахгүй. Тэр юм юм их сайхан байж лээ. Тэгэл би нэг юм хар брэк юмдтэй. Хүмүүс бороор ойлгох гэдэг. Тэгэл нэг угаагаал өглөө нь хатаг бол эндүүдэл өмсөл явчихдаг байсан л та. Тэгэл нэг өглөө эндүүд ч жаа төлчихэл. Аха. Тэгэл хичээлээсээ хацраал. Би төлөвхөн өмтэй явах нь над нэг сонь биш байсан л. Аха. Хичээлээсээ хацрах нь л айгүй. Амар хэцүү. Тийм үе байсан шүү дээ. Би нөхөхгүй шүү дээ. Яалаа гэж намайг миний амьдралыг мэддэг. Өсөл бүх хүмүүс л тийм байсан шүү дээ. Бүх хүмүүс илүү байгаагүй шүү дээ. Би бүх оюутнууд л тийм байсан шүү дээ. Ер нь бол одоо л бүх хүмүүс тэрийг мартачих бол ер нь хаанаас хэзээ ирсэн хүн байснаа гэж мун санджилах гэж мартачих. Би ойтон байхдаа маш яваачла. Барилгуудаар ажиллажлаа. Тэгээд би нэг одоо энэ Мишель Экспод хунхаа гэдэг хэдтэй үйлдвэр эсвэл ажлын үйлдвэр. Тэгээд цамц ус шүү дээ. Эндээс илүү гарсан хөцөө ингэ тасалдаг гэсэн байна. Тэгээд тэнд нэг хорхоч хүнийг өрөөнд байлаа гэх дандаа өгтөө тэгэлээ. Тэмэрхүү ажлуудыг бол хийж утсан шүү. Тэгээд маш ихрахт би энэ 25 дугаар мэсэнгийн маш ихрахт гэсэн энэ эсэд байгаа. Тэгэл нам электрос компанид орчих гэсэн гэл. Тэр үед боддог гэсэн. Хичээсэн хүнд угаасаал амжилт ирдэг. Эцэг хичээвэл заяа хичээнэ гэж байгаа шүү дээ. Хичээ. Хичээв юм зөндөл тохиолдно. Тэг бүх хүнд л хичээв байсан. Хичээв байгаасаа битгийч. Манайхан ч амар хүнд итгэхээ болцсон. Саяхан л хитаанд зурагдсан 75 инч байхгүй. Аа. Нэг 65 инчийн зурагт Америкаас ирсэн гэж хаглаад ирсэн. Аа. Тэгэл натыг доторх юм авчих авсан биш үсттэй та. Тэгэл би шин ясна. Би чиний зурагтыг засахч л авчулсан болохоос юм ийм авахгүй. Яа, нууцлаас яг тийшөө тас аа наавчад асуулж байгаа яаж байгаа гэвэл я бас энэ талаар бодож исэн. Яа, нэстэ уучлаар ахаа ёо. Би чин тэр ийм бүтэн болгох гэж засах гэж л хичээж байдаг болохоос Ирн яг шулуухан ярихад юм шүү дээ. Би нэг том компанид нэг үйлчлэг үзүүлээд тэнд менежер нэг танд хүмүүс. Та сайн төрний юм бичих яах гэсэн.
Тэгээд тэгээд уучлаарай би чадахгүй. Хэрвээ дэгдэг байсан бол би нэст дээрээ гаад унах байсан гэдэг. Тэ надад хизээч би хэрлэгчтэй хадлаа хэлэхгүй. Миний дотор өргсөн бас тангараа байна шүү. Би таны итгэлийг хизээч алдахгүй. Миний хамгийн хүчтэй баримтлал дээр. Би танд үйлчлэгчэл зогсож байгаа. Тэ та хамт хэлбэрээ төлөх хэрэгтэй. Тэрнээс би таны юмыг яалаа гэж авах уу? Тэгвэл би энэ өдрийг зах зээл дээр хинт ч үйлчлэгийг надаас авахгүй шүү. Тэг хүм болголт гэж боддог юм шиг байлээ. Гэхдээ надаар нэг үйлчлүүлсэн, хоёр үйлчлүүлсэн хүмүүс бүгд мэднэ. Миний үйлчлүүлч угаасаа л манай үйлчлүүлэгч нарыг бас л банк үйлчлүүлэгч их хөвчлэн байдаг шээ. Нэг үйлчлүүлэл банк явах юм байна. Тий. Би угаасаа камерас сурчлагаа, реклама мэт нэр хийхгүй. Тэгэл үйлчлүүлэгч хүмүүс чинь хамт хамтсаа ярэж айгүй их юм шээ. Намаа хүмүүс цагийн жиллээдээ хараачлаадээ. Тий. Тэгэл дараа нь тэр хүн хүрээл ирдэг байхгүй. Тухайн үеийнх нь тэр хүн эмоц байдаг. Жишээлбэл нэг 10 жил хэргэлсэн гээд нэг өгөө зурагтай буцааж тасраас авахтаа танаагүй байхгүй. Миний зурагт биш. Өөр зурагт өгчлөө вэ? Тэгээ хүүхэд нөгөө нэг зурагт авахсан чат зургийн чат чатаар явуулаад тэгэл өөө хэлэхгүй болов. Аа. Тэгээ тэр өөчсөн дахиад ирэх магадaltaа л яа гэхээр би утлаа гэл. Хүмүүс нөгөө засвар төгтөй айвих юм анзаардаггүй буцааж авахтаа эндээ зурагт шээл. Амар хэмэн зүйл. Айвих шалгалт шүү дээ. Тий. Тэгэл ингээл бүгэн хардл сэрдэл. Аа. Тэгээд энэ нас аяг үн нэглэхт аяг их аавч зоосно л та. Аа. Тэгих хорндоо их аяг их ботсон гэдэг юм аа. Аа. Тэгэл угсаа ингээл дуусах юм шиг байдсан шээ амдэрлж. Аа. Тэгэл ингээл яач хүнд өвч байдаг угсаа босч ирдэг юм байл л та. Тэгэд би өөрөө нэг эрүүл мэндийн шалтгаанаар хими эмчилгээнд орсон л да. Цласаа гарсны дараа. Тэгээ анх би тэгэл Бээжингийн утас юу осны бодол терминал дээр очиад асуучих. Эхэн тоглолт хариулна тоогч. Ээлээ тоглолт хариулна гэдэг шиг. Би тэгэхэд Бээжинд хитгэн жилийн өмнө амгийн өмнөөс Сингапур сургалтанд явжээс. Тий. Явжсан. Тэгэхэд би 50 л эмчилгээнд ганцаар явжсан л да. Ганцаараа өөрийнхөө хилэнд нээдэл. Би эрүүл мэндийн хадлаа ганцаар явчихсан бэ. Тэгээд очиод яг шинжилгээний хариу бүр тийм үү биш ч гэсэн чи одоо энэ залуу хүн шүү дээ. Гэвч өрөнгөдтэй байлээ. Өрөнгөдтэй. Тий, тэгэл чи одоо цаана очихноо жил амьдрын гэдэл чи орохгүй юм уу? Мөнгөнд үн амар өндөр өндөр байсан л. Тэгэл би цаа би эхний хэлж 3 сарын эмчилгээний явъя гэхэл. Тэгэл эмчилгээ хийлгэжсэн дээ. Тэгэл хим эмчилгээ, температур эмчилгээ хээр гасна л үү. Хэцүү юм байлээ. Тий. Тэгэл тэр хэдгээл давсан. Тэгэл хүнд бол хэцүү үзэндүүл тэгэл. Тэгэд хизээ хүн эц хүн их хүн баярлдаг одоо өөр эц болохоор л ойлгож байгаа. Тэгэр өрн сайн явал хэцүү өрөө л баярлна тий. Тэрнээс та хичнээн алт мөнгөнд том бол юм авч өгөөд тэр чинь турхан зүрээн л. Тэгээ нэр уурахаар ясуугар гэж би эцгэрээ овлж байгаа. Тэгвэл би өөрөө сайн явж хүнд муу юм хийхгүй зөв хүн болоод бас тустай тэгж явал их хэцэгч угаасаа л баярлна гэж би боддог шээ. Энэ их ажил, энэ их одоо юуны хажуугаар гэр бүлийн хүн арын маш сайн ойлгох, дэмжих тий. Тэр бүх зүйл ингээд байдаг бах та гэж бодгцэн. Манай хоёр хүүхэд бол ер нь хэдий миний ажлыг хөргөөлгдөг гэдэг. Аа. Тэгэх юм аа нэлээд сонирхолтой. Оо тий. Охин маань ч гэсэн багаса их ойлгодог. Яавда бүр шүлэг мүлэг хэвчсэн. Оо за. Тий, аваа ажлыг ойлгох юм аа. Амаргүй юм аа гэл. Аа. Ямар гоё шүлэг мүлэг хэвчээл. Аа. Тий. Манай их нэр уусаа хүнд юм хэвчтэй бол та хүчтэй намайг их ойлгодог. Дэмждэг. Тэгэд манай гэр бүлийн хүмүүс намайг дэмждэг учраас би бас өдөр амжилттай явдаг гэж хөргөттэй дүндэг шүү дээ. Найс нөхөд байна ах та нар. Эх нэртэй амар их баярлаа. Хамгийн хэцүү зүйлийг эх нэр ард авч явдаг байхгүй. Тэр хоёр хүүхдийн өсгсөн, хэн боожулсан, тий? Одоо энэ ажил их завгүй үед ар гэрийг яаж авч явдаг? Тэгээ намайг өдөө зэрэгт. Би ч бас их би өдөөд их унж басч явсан л да. Яг өмнө хэлэхэд. Тэр болгон дээр одоо манай эх нэр байж байж л би босч ирж ирсэн шүү дээ. Хүч ирэхийг авьяж минь байж байж тэндэр минь байж. Тэгэл би тэд нартай баярлалаа.
тэднийхээ ихтгэлийг алдахын тулд би ажилладаг шээ. Нэгдлэгээр уртлын том дэлгэцсэн. Гадаад дэлгэцээ чинь солонгосчууд бас юм электронос аваад өсөрсөн. Би нэг техник ялгын хариуцаад. Тэгээд би монтаж өдрийн хийгээ солонгосчуудаа хийгээд тэгээд хүлээж аваад ингээд анхны юу бол хотын удирдлагууд удирдлагад ирэл аягаас хорд үлэнтэй. Тэгээд бид нэг хариуцдаг байсан. Тэгээд тэрний чинь ингээд хоёр талаас нь ингээд каранаар аваад анх дотор одоо энэ тайзнууд тоглолтуудын яагаад ингээд дэлс гарддаг шээ. Дотор дэлгэцүүд. Тэр чи анх би UB Pass төгсөрч байсан байхгүй. Тэгэл одоо энэ ихтлгүүрийн яг уртлын нэг фантамны ихтлгүүр зо харцын тэр том дэлгэц мөн үү? Тий. Тэгэл одоо тэр нэр юм байна. Том дэлгэц баг байхгүй байхаа. Хамгийн том дэлгэц одоо гараага. 19 онд манай гарчсан 82-ын чинь зурагчсан. Хөө. Америкээс ирсэн буцааж явуулах зардал өндөргээд. Ахаа. Samsung-ын тий. Уусаа манай ажилчин их сонирхолтой л да. Өдөр болгон л шинэ юм та тохиолдож байна. Шинэ хэрэглэгч орж ирж байдаг, шинэ гинтлүүд яж байдаг, тэнд ямш өгөх цаа байдаг гэсэн байхгүй судал байнгал өдөр болгон л заа юм уу. Баг айгуу ч бол би бол урд нь ганцаараа яваад бүхнийг амжуулдаг гэчнээ байсан ч гэсний өөрөө эдгүүний ажлыг давхар хийж чадвартай ч гэсэн энэ багийн ажлынхаа тэгээд би одоо битсэн чадсан юм аа. Бас залуу хүмүүст үлдээх нь чухал. Хүн чинь бас ингээл нэг хамт олон гэдэг чинь айгуу тийм хүнийх айгуу мэдхгүй ч гэсэн хуалцж байдаг байхгүй олон хүн ажиллана гэдэг чинь ганц ойлгоно ингээд олон жил ажиллахаар ингээл хүн чинь бас ягаад нийгмийн юм тийм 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 хүн чинь нийгмийн юм дээр шүү дээ тийм өдрөл хүн загнуулаад өдрөл хүний тоосто зурцсаад яваад байгаа юм тэгэл компаниас шүү дээ томор том болгосон гэдэг юм уу том зорилготой байл тэрний хөнөөс л явж байгаа гэсэн үг л дээ. Өчнөө юм залуучуудын би хүчрэгийг болгоё гэж боддیں۔ Өсөлтийн төвцөнд гарахт нь яг юм нарийн электроникийн дадлага хийх газаргүй бол намайг зөргөөд яг ингээд дүмч явах юм бол би өнгөөр би хүний амжилтанд яг энэ чиглэлийн хүмүүсийг амжилтанд хүрэхэд туслана л гэж боддтой шүү дээ. Өөрийнхөө мэддэг чаддаг юм цааш үгүй зөвхөлье. Хүн магадгүй тэр хүнд хэрэг болж магадгүй шүү дээ. Сингапур эднэрт явж байхад нэг нэг брэндэл хариуцчихдаг. Одоо Samsung-ийн сервис центр бол Samsung аль цусдаг шүү дээ. Манайх шиг балт тий. Бүхэл юм хийн шүү дээ тий. Одоо энэ зургийн дэлгэц, LED зургийн LCD-ийн дэлгэц аягүй юм зэг. Санаамсэргүйгээр цохтон, хөөхтөө тоглоом шидэнэ. Дэлгэц хагараалуул хэрэггүй, солих боломжгүй байдаг ч юм уу. Эсвэл Sony бол байхгүй, Samsung байхгүй гэсэн ойлголттой байсан бол одоо бүх брендийг л насэлж байгаа гэсэн үг л. Тэгэхээр манайх ч өөрөө энэ бүх төрлийн дэлгэц хаалгаар оруулж ирнэ. Бүх төрлийн гинтлийг засна. Өөрөөр хэлбэл хамт тохиолдол хүртэл байдаг гэсэн. Тий. Монголд байхгүй эсвэл үеийн дэлгэцүүдийн захиалгаар оруулж ирдэг дэлгэцүүд засдаг тий. Одоо энэ электрон барааны хэвлэл гэмтэл электроникийн албагдлалтай энэ зургт ялангуяа нэгэн зургатаар ингэ мэрэгчсэн. Би электрон барааг бол засч чадчих заяа. Хэцүү хэрэглэгчийн сэтгэл зүйг би засах та юу хэцүү шүү дээ. Би хамаг хүч хөдөлмөрөө дайчилгаад би өөрөө цаана сэлгээ захиалгаар ингэ хилдэж байгаа шүү дээ. Би тэрийгэ тооцохгүй шүү дээ. Тэгсэн чигсэн та наад гомдталтай байгаад байна. Тэгэхээр надад айгүй хэцүү байдаг байхгүй. Тэр нь бол танаас яг хэдэн төгрөг авах нь ч эцсийн бүлэгт над нэг сонирн байхаа болчихсон шүү дээ. Одоо аль болох би ч олон жил хөндөлчлээ. Тэгээ аль болох таны сэтгэл ханамж шүү дээ. Одоо ягаад гэхээр энэ том компани нэр хүндийг авч явж байгаа юм чи аль болох таны гомд очихгүй юм шиг. Тань сайн гэдэг би мэрэгжлийн гэдгээ манай баг мэрэгжлийнхаа би тань хамгийн чадлаар ажиллаж байгаа гэдэг л харуулхыг би хичээдэг шүү дээ. Тий. Сонголтоо зөв хийх хэрэгтэй гэсэн электрон баран дээр. Аа технологийн бүтээгдэхүүн бол зөөш хөрөнгө биш байдаг шүү дээ. Энэ бол таны өнөөдрийн хэрэглээ болохоос маргаашийн хэрэглээ биш байх магадлал аюул өндөр.